Улсын хурлын дарга эрхэм гүшүүдээ. Монгол Улсын засгийн газрын зүгээс олон улсын валютын сантай хамтран 3 жилийн хугацаатаа өргөдгсөн санхүүжилтийн хөтөлбөр хэрэгжүүлж, нэн тэргүүн төсвийн нэгдмэл байдлыг бодитоор хангах, сахилга бадыг чангатгах, төсвийн орлогын тогтвортой хөлсүрийг бий болгох, төсвийн зарлагын мөр ашиг сайжруулах замаар дунд болон урт хугацаанд төсвийн алдагдлыг үе шаттайгаар бууруулахар зорж байна. Хөтөлбөрийн хүрээнд төсвийн бодлогын хэд хэдэн шинжилэн арга хэмжээг авч хэрэгжүүлэхээр төлөвлөж байгаатай уялдуулна. Дунд хугацааны макро эдийн засгийн тооцоолол, төсвийн орлого, зарлагын төсөөлөл зэрэг үндсэн үзүүлэлтүүд өөрчлөгдөхөр байгаа нь дунд хугацааны төсвийн хүрээний мэдрэгдэл тусгагдсан ба төсвийн үндсэн үзүүлэлтүүдийн хэмжээг өөрчлөх зайлшгүй шаардлагыг бий болгож байна. Иймд 2017 оны дунд хугацааны төсвийн хүрээний мэдрэгдлээр батлагдсан төсвийн орлого зарлагад өөрчлөлт оруулах зорилгоор Монгол Улсын нэгдсэн төсвийн 2017 оны төсвийн хүрээний мэдрэгдэл 2018-2019 оны төсвийн төсөөллийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг боловсрууллаа. Дунд хугацааны төсвийн хүрээний мэдрэгдлийн төсөлд өрийн хязгаарыг нэмэгдүүлж тооцоогүй бөгөөд төсвийн тогтвортой байдлын тухай хууль заасан өрийн тусгай шаардлага чанд баримтлан хууль заасан ёсоор үе шаттай бууруулахаар тооцсон. Харин олон улсын валютын сангийн хөтөлбөрийн хүрээнд орон сууцны ипотекийн санхүүжилтийн тогтвортой тогтолцоог бүрдүүлэх хөтөлбөрийн зээлэх төсөв тусгахаар хэлэлцсэний дагуу ипотекийн санхүүжилтийн зарлыг төсөв тусгах хөтөлбөрийн үед авч ашиглах хөнгөлөлттэй зээл тусламжийн шугамар хэрэгжүүлэх төсөл хөтөлбөрийн ашиглалтыг нэмэгдүүлж тооцож байгаатай холбоотойгоор төсвийн зардал нэмэгдэж улмаар төсвийн алдагдал үнэн батлагдсан түвшнээс өсөж байгаа болно. Хуулийн төслийн хамт дараах хуулийн төслүүдийг боловсруулна танилцуулж байна. Үүнд 1. Төсвийн тогтвортой байдлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай. Засгийн газрын тусгай сангийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай. Хуульд өөрчлөлт оруулах тухай. Цэргийн албан хаагчийн эрхцэн байдлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай. Нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэвэр тэтгэмжийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай. Нийгмийн халамжийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай. Нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэвэр тэтгэмжийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай. Нийгмийн халамжийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийг дагаж мөрдөгч урмын тухай. Нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэвэр тэтгэмжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай. Нийгмийн халамжийн сангаас олгох тэтгэвэр тэтгэмжийн хуульд өөрчлөлт оруулах тухай. Хуулийн зүйл залт хүчингүй болсон тооцох тухай хуулиудыг хэрэглэгч урмын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай. 8. Нийгмийн даатгалын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай. 9. Нийгмийн даатгалын тухай хуулиудыг хэрэглэгч урмын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг хэлэлцүүлэхээр танилцуулж байна. Монгол Улсын 2017 оны төсвийн хүрээний мэдрэгдэл 18-19 оны төсвийн төсөөллийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хуулийн төслийг даган гарах хуулийн төслүүдийн үзэл баримтлалыг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.